За сайн байна уу та бүхэн Crypto Verse Edge-ийн доор хүрэхэд бэлэн болсон байна. За энэ лонт ямар мэдээ сонирхолтой мэдээ нь юу болсон бэ? Энэ лонт мэдээг манай Томс гээд шууд танилцуулсан. За шууд. За тэгэхээр эхний мэдээ бол MicroStrategy. Компани маань ямар сайжтай байгаа те. За MicroStrategy компани болон гот ерөнхийдөө Bitcoin-ийг дундаж байна. 29 га юу? Хүрснээр ямар ч сайн ашигтай ажиллагааныхаа хүчлөө шилцсэн байгаа. Тэгээд MicroStrategy-ээр хасаа яваа надтай утсаар ирсэн. Тэгээд цаа Liquidation бол нэг л MyAs гэж хэлээр ирсэн те. Тийм. Тэгээд дээрэс нь 750 сая доллартай тэнцэх хэмжээний хувьцаагаа зараад олсон мөнгөөрөө нэмээд биткойн авнаа. Тэгээ байр суурь илэрхийлж лээ. Гэхдээ нэг зах зээлийн нэг сонирхолтой зүйл яваад байдгийн. Майкл Сейлер одоо нэмж биткойн авнаа ч юм биткойн авлаа гэсэн мэдээ гарангууд шортлохоор ашигтай байдгаа гэдэг. Гэхдээ мэдээч хариуцлага өөртөө үлдэж орох юм хэрэгтэй. Тийм мэдээ санхүү зөвлөгөө биш. Тэгээд ер нь тэрний хувьцааны үнийг хэрхэн өөрчлөгдөв үү гэдэг дээр бас ингээд Coin Telegraph-ын судалгаа хийсэн байл та. Оны ихэнд за 1 сарын 3-нд бол 1% 145 доллар байсан байна. За одоо бол 434 доллартай байгаа. Бараг 3 дараа дахин өссөн юм шиг нэлийн өндөр өссөн байгаа юм. Тэгээд дээрэс нь биткойн аа ханьшсууд хадгалж байгаа биткойн аа ханьш нэмэгдсээр нэлээд хөшөлтэй болжээ. За араас нь биткойнгийн халвинг бол дараа жил болно. За харин энэ жил лайткойны халвинг боллоо. За тэгээд халвинг бол уг нь бол сайн мэдээ. Тэгээд энэ сайн мэдээ хүмүүс урьчлаад мэдсэн хүмүүс болгонд нийтлэг мэдчихэж байгаа мэдээлэл байхаараа дандаа өсөх биш ундаг. Тэгээ яг лайткойн халвинг боллоо гэсэн дараа нэмээд бас уналт орчихсан байгаа. Тэгээ ер нь урдны түгэнд харахад яг халвингаараа унаад тэг хэсэг хугацаа өнгөрсөн дараа нэлээ өсөлт орчиход юм билээ. Тэгэхээр мэдээж нэг хүмүүс мэдээний сүм нь аваад мэдэн дээр нь зарагддаг тиймэрхүү. Одоо яг юм тактикаар арилжаа хийгээд амлог сарагдсан. Биткойнроос тэх болоо. Тэх баха. Ер нь бол ингээд халвинг болсны дараа нэлээд дараа нь өсөлт орж яддаг тийм. Нэлээд дараач бас юу н чаашаа. Түүхэл үнэ. Ер нь жоохон дараа нь тий. За тэгээд Binance албан ёсоор Японд нэвтрээд үйл ажиллагаа эхлүүлсэн байгаа. За энэтэй холбоотойгоор дараа нь CC1 сонирхтой зургийг гаргаж ир тавьсан. За яг ингээд хэдэн олон жилийн өмнө ингээд Ethereum-ийн анх хорууд мэдлэгээс өмнө Vitalik Buterin-тэй зөв Японд арга хэмжээнд оролцоод явж ижээ. За тухайн үед бол ингээд Ethereum гэдэг юм хийх гэж байгаа гэдний хүүхд төрөөс зөксөө зайгүй яриадсан. Тэр бол Vitalik байсан мөлий. Тэгээд би тэг түгэн сонсчихсан ч гэсэндэ тухайн койныг ерөөсөө аваагүй. А гэхдээ би тухайн үед авсан байсан бол Binance магадгүй төрөхгүй ч байсан билүү гэдэг нэг сэрхэлт өгөө хуалцсан байлээ. Нэр Ethereum төсөөд төрсэн юм билээ шүү. За тэгээд Япон улсад болж исэн одоо ингээд үйл ажиллагаа Binance албан ёсоор эхэлсэн шүү дээ. Тэгмэд Япон улсад бас нэг юу байдсан байна. Ийм одоо блокчейний холбоо гэх юм уу та. За эднийхэн болонгот ер нь л шаардлага хөрвүүлсэн байна. Хинт. Япон улсын татварын хэрэг газар та. За. За гурван төрлийн шаардлага үүсэв. Нэгдүгээрт нь болонгот одоо ингэ MicroStrategy шиг компаниуд strategy-тэй адилхан Японы компаниуд ингээд биткойн ч юм уу крипто авцсан байх юм бол жилийн эцсийн тайлан дээр юу бодит бус ашиг гэж үзэж татвархаа болооч ээ. Үнэхээр зараад бодит ашиг болохлээр л татвар авал та. Хоёрт. Татврын цогц системээс тусдан салгаад криптогийн татврыг салгамаар байна. Тэгээд үнэхээр ашигтай ажилласан бол 20% татврыг хүн хувийн болгон өөрсдөө тэргээ ингээд мэдүүлээд тэрээсээ төлдөг баймаар байна. Бас дээрэс нь ингээд 3 жилийн хугацаанд хэрвээ тухайн хүн ямар нэгэн байдлаар криптогийн уналтаас ч юм уу ингээд алдагдaltaй байх юм бол ашиг алдагдлын ингээд хооронд нь гэж сүүлийн 3 жилийн байдлаар нийтээр ашигтай байна уу алдагдaltaй байна уу гэдгийг ингээд хамруулж бодооч ээ. Энэ болонгууд 2 дугаар шаардсан. За 3 дугаарт нь болонгууд за криптогийн одоо ингээд ийм exchange буюу арилжаа одоо болоноос одоо ашигтай арилжаа болгоноос татвар авах боломжтой байна. Яг үл ингээд крипто цогт хэлчихэж үгүйс нэг криптогоо нөгөө криптогоо солих явц ингээд зөндөө олон болж байгаа. А тэмүүт ингээд тийм нэг шин тийм одоо солилцооч гэдэг юм уу. Одоо бридж хийх болгоноос ингээд татвар авах юм бол энэ ч утгагүй шүү дээ гэдэг зүйлийг бас тавьж юм гурван шаардлагыг хөргүүлжээ. За тэгсэн чинь тэр хооронд Америкийн санхүүгийн ерх одоо санхүүгийн цолохороо SEC. За бас өөр нэг хүн нэг шүүхэд дутсан. Ричард Ричард Харт гэдэг нэрээр хүмүүс арай сайн мэддэг баг. За Higgs Pulse Chain PLX гэдэг төслүүдийн одоо ингээд ард үүд хүмүүс гэдэг хүмүүс сайн мэддэг баг. За энэ хүн болонгууд хөрөнгө оруулагчдын 12 сая орчим долларыг зүү бусаар зарцуулсан гэдэг. Тэгээ юун зарцуулсан бэ гэдэг юмгууд алмаа завсан байна. Цаг авсан байна. А тэгээд маш үнэтэй машин авсан байна. Зүү. Тэгээ хурдууд мөрнийг сайн байна. Тэгээ хоёр бүхтэй. Хоёр бүхэд бас тавдал өгсөн. Тэгээд энийг бол зөксгүй зарцуулт хийсэн байна гэж бодож ямжсан санхүү цөлхөөрөө энэ нэг шалгаж байгаа юм байна. За ийм мэдээ явлаа. За энэний араас дахиад санхүү цөлхөөрөө тэ нэг мэдээ явчих. Coinbase яг одоо CEO Brian Armstrong тэгж хэлсэн баг штэ. Бидний шүүхтөр болсон шалтгаан нь болонгод санхүү цөлхөөрөөс
биткойноос бусад coin чинь бүгдээрээ үнцасаа. Тийм учраас тэднийг бүгдийг нь одоо ингэ ажиллаж зогсоо гэдэг. Ингээд л хэрэг бид нар одоо ингэ шүүхтгээс харахгүй болсон гэдэг. Тэгмүүт энэ дээр second зүгээр хариу тайлбар өгсөн байна. За. Бид нар бол альбин ёсоор ийм мэдээлэл ерөөсөө хөрвүүлээгүй. Харин за ямар үйл ажиллагаа нь хувь бус байж болох вэ гэдэг талаар бол сануулга хийсэн. Тэгээд ингээд бүх coin-ийн delist хийх хэмжээний одоо ийм сануулга өгөхийн тулд тухайн байгууллагын дээд өдөрлөл бүгдээрээ санал хураалт явуулж ийж шийдвэр гаргах хэрэгтэй болдгоо тэгэхээр тийм зүйл бол болоо гэдэг тайлбарыг хэлсэн байна. За энэ хооронд өөр нэг сонирхолтой мэдээ гарч ирсэн. Twitter-ийн ботууд криптогийн үнэнд нөлөөлдөг үү гэдэг судалгаа хийсэн байна. За энэ судалгааг болонгууд Network Contagion Research Institute-ээс хийсэн. Тэгэхэд 2019 оны 1 сарын 1-ээс 23 оны 1 сарын 27 хүртэл нийтдээ 3 сая гаруй жиргээндэр ингэж судалгаа хийсэн байгаа даа. Тэгэхэд 18 coin төлөрсөн. За тэгээ энэс болонгууд Sandbox, Gala, Gods Unchained гэдэг төсөл байгаа. Тэрний Gods гэдэг. Тэгээд Luxray, Lux гэдэг энэ coin-ууд бол ингээд мэддэгдхүүц нөлөө үзүүлсэн бол баг тодорхой байна гэдэг. Тэгээд нийт 18 coin-ийн ерөнхий хагас нь тодорхой хэмжээний нөлөө бол байсан байна гэдэг. Тэр дээр амар олон тийм одоо FOMO маягийн мэддэг үүсгэж тэ. Одоо ингээд Sandbox инглээд хэлээ гэсэн мэддэг хэдэн мянган ботод бичээд ирэхэд нөгөө цаана яг Twitter хэрэглэж байгаа хэрэглэгч маань заа унхээр хоцох гэдэг юм бол өгсөн байдлаар ганцхан байж магадгүй яваад байгаа юм тийм үү. Тэгээд энэ чинь хамгийн сонирхолтой зүйл нь FTX-тэй холбоотой зүйл тахиа гарч ирсэн. За. FTX-ийг чич часна тий. Тий. FTX ямар нэгэн юм токен ч юм уу coin-ийн тухай ингээд мэдээ гарах үед араас нь ингээд энэ ботуудын ингээд үйл ажиллагаа ингээд огцсон идэвчдэг байсан. Аа тийм учраас ингээд FTX магадгүй бас coin-ийн зохиомлол ингээд өсгдөг байсан нэг тагдсан мөн үү биш үү гэдэг дээр бас ингээд нэг тийм ярьцлага өрнж байгаа тий хар явьж байгаа. Араас нь PIP болон PSYOP гэдэг ингээд meme coin-ууд төр энэ ботууд хэрхэн яж нөлөөсөн бэ гэдгсэн чинь PIP дээр бол ингээд яг лаунч их буюу 4/7-нд нээлт хийх нь өмнөх өдрүүдэд ингээд Twitter-ийн ботууд ингээд огцсон нэмэгдчихсэн юм байна. Тэгээд яг лаунч хийсний дараа ингээд огцсон битгчээд дээр нь нэмээд Elon Musk дахиад PIP-тэй холбоотой яг PIP хийлэг гэсэн PIP-ийн зурагтай хоёр жиргээ нэмээд өгцсөн. Зэ энэ нь бол ингээд үн огцсон хөөсрөхөд бас хүчтэй нөлөөсөн байж магадгүй гэдэг. Тэр ботуудын заалан сэцэх нь Elon Musk гэсэн үг. Тэнийхтэй өөрөө платформ дээр өөстөж хөөсрүүлчих тийм зүйлүүд гарчээ. За тэгээд одоо утгахгүй юу? Save болон Keeper Connect гэдэг хоёр төсөл Binance-ийн launch pool-дээр байрсан байгаа. 8 сарын 2-наас 8 сарын 31-ний хүртэл та одоо BNB ч юм уу FUSD, TUSD гэдэг coin-уудыг launch pool байршуулж олборлох боломжтой. За тэгээд ямар төсөл юм бэ? Save нь болон гут одоо Cosmos-ийн төсөлийг санаж байна. Layer 1 төсөл байгаа. За Keeper Connect нь болон гут web 3.0 зөвлөсөн social media гэдэг. Тэгээд link tree гэдэг link 3 гэсэн нэг social media. Энэ болон гоо Keeper Connect дээр хийгдсэн төсөл юм байлээ. Тэгээд link tree гэж бичиж байгаа бас орж үзээрэй. Энд чи бас даалга биелүүлэлт эсвэл ингээд crypto community-г аккаунт үүсгээд араас нь дагаад явах юм бол уншууллах боломжтой тийм платформ байгаа. Тэгээд 8 сарын 2-наас 8 сарын 31-ний хүртэл farm их боломжтой байгаа. А гэхдээ 2 coin маань хоёулаа 8 сарын 15-ны өдөр Binance дээр албан ёсоор list хийгдэх учраас тэр үеэр ингээд ханшийн савлага огцсон үсэх баг. Одоохондоо бол зөвхөн farming period явж байгаа. Хэрвээ farm хийгээвэл та одоо BNB, TUSD, FUSD гэх юм уу launch pool руу оруулаад одоо хань stake хийх маягаар олборлоод юм наа гэсэн үг. За эцсийн мэдээгээ болонгууд KPMG хэмжээгээд за одоо энэ дэлхийн Big Four гэж яж байгаа том дөрван auditing company нэг нь Bitcoin дээр хийсэн судалгааны тайланг сайлан тайлангад онцлох зүйлүүдийн дүр төрхөд дуусах гэж бодож байна. За биткойны ESG factor буюу да environmental social governance одоо байгаль орчин бол нийгэмд хэрн хорн нөлөөтүүд байна гэдэг нь судалж үзэхэд биткойн бол ер нь бол байгаль орчинд төдийлөн тийм өндөр амар хорн нөлөөлт бол биш ээ. Бараг хорн нөлөө багтаагийнхаа хоёрт нь нэрмэлэгдэг байгаа юм байна. Энэ репортын дагуу. За тэгээд аялал жуулчлал болон за одоо air conditioners баг одоо байгаль орчин сөрөг нөлөө үзүүлдэг гэсэн байна. За тэгээд дээрээс нь мөнгө угаалтаар ингээд биткойныг илүү их ашиглах гэдэг ч гэсэн тийм энэ дээр судалгаа хийхэд бол ингээд одоо 2022 оны хувьд нийт хийгдсэн биткойны гүйлгээний 0.24 л яг ийм хувь бас ч юм уу төрлийн гүйлгээ байх магадлалтай гэдэг chain analysis гаргаж ирсэн. А тэгэн гут дэлхийн эдийн засаг дээр ч болон дэлхийн эдийн засгийн GDP-ийн 25% болонгод нэг юм хөө тийм money laundering ч юм мөнгө угаалттай холбоотой зүйл эзэлдэг юм байна л да. Тэгмээ биткойны гүйлгээ нийт гүйлгээний 0.24 гэхлээр бүр маш бага байгаа. Аюу сэвшээд байгаа юм шүү. Аа энэ угаас л цэвэрхэн байсан юм аа. Хүмүүс гүтэлдэг гэсэн юм. Аа нэлээ аюу юм өнөртэйсэн тий. Аа тэгээд ирээс нь юу ажиллаа? Криптогоор хийхдээ биткойныг ашиглах нь бүр хамгийн бага юм байна лээ. Ethereum бол нэг stable coin зэрэг бусад alternative coin-ыг үнэхээр тийм хөвлөс ажиллагаа хийх гэж байгаа бол
ашигладаг. А биткойныг бол их тийм зүйлд бол тэгэл их ашигладаг юм байлээ. Тийм зөв. За ингээд энэ хүрээд мэдээгээ дуусгая гэж би бодож байна. Сонирхолтой юм байна хас. Bitcoin ETF одоо BlackRock ETF-ийн өсөлт маань яваад байгаа штэ. Тэгээ Bloomberg-ийн шинжээчдийн зүгээс бол яг 65% та батлах магадлалтай гэсэн. Нэг тиймэрхүү дүн шинжилгээ явж байна лээ. За дээр нь яг Uber нэлээд ашигтай ажиллаад эхэлсэн байлээ. Сүүлийн хэдэн сар бол ерөөхдөө ашиггүй ажиллаж байгаа. Сая энэ сар ерөөхдөө сүүлийн үеэр л ашигтай ажиллаж байгаа. А дээрэс нь ерөөхдөө бол төлбөр тооцооны эрсдэлтэй нэмж ерөөсө криптог оруулахын зүйтэй юм байна гэсэн ерөөхдөө. Бас байр суртаа байна. Тэгэхээр ерөөхдөө Америкт байгаа хүмүүс бол ерөөхдөө Uber ашиглаж байгаа бол стейблкойнер магадгүй төлбөр тооцооны өдр хийх өдр ирэх бах гэж бодож байна. Тэгэхээр ерөөхдөө бол байгууллагууд бол нэлээд ивш бол нэлээд ээлтэй байх шиг байна тийм. За тэгээд хэрвээ та крипто салбарт шинэ хөл тавьж байгаа бол Binance болон Bybit биржийн ашиглаарай. Тэгээд удахгүй бид н Economic Verse дээр одоо ерөнхийдөө цэг мэдээллүүдийг илтгүүлэх оролцож та бүхэн маань Economic Verse гэдэг Instagram хаягийг маань дагаарай. Тэгээд хэрвээ танд 25 World Coin хэрэгтэй бол World App гэдэг аппликейшнийг татаад бүртгүүлж хэрэгтэй. За тэгээд нүднийхээ солонгон хүмүүсийг уншуулах хэсгээ та өөр шийдлээрээ, яагаад гэвэл энэ бас тодорхой хэмжээний эсдэлтэй гэж хүмүүс үзэж байгаа юм байл шүү. Солонгос нэлээд бас шүүхэн асуудалтай болохгүй шүү лээ тийм. Нэтрийн хүмүүсийн мэдээлэл гэсэн гэж аваад байх нь зөв байв гэдэгт бас нэлээд анхаарал болгож таньж байгаа. Тэгээд бас дээр нь бас айхтар мэдээлэл алдмааргүй өгмөөргүй байгаа бас нэг цаа авахгүй гэсэн яг тийм. За ингээд техникл анализ юм болно даа. Шууд орцгаая. За ингээд technical analysis болон да тавтай морил. За Skeman Bitcoin дээр нэлээд гой чанилцсан багш юм аа тийм. За ямар ч хэлсэн Bitcoin-ийн Coinbase-ийн юм дээр нэлээд том цагаар буюу daily за ерөөхдөө бол weekly-гээр нэлээд том channel зурж бас үзлээ тийм. Тэгэхээр ерөөхдөө бидний одоо нөгөө ярьжсэн хамгийн том all time high маань ерөөхдөө энэ дээр байгаа. За өмнөх all time high маань ерөөхдөө бас энэ дээр нэг юмрхүү дэшиг эстерсэн ч гэсэн цаг энэ channel дээр гараад ирсэн харж байна тий. Тэгэхээр энэ channel маань хэр ажиллаж байна вэ гэдэг ерөөхдөө түүхийг хараад үзвэл ерөөхдөө би тодор ингээд тодруулсан байгаа. За энд ерөөхдөө median line дээрэ бариад байгаа. Нэг channel-ийн голын line дээр энэ тодорхой хэмжээнд таазуулж байсан уналт орж чахад энэ тодорхой хэмжээнд эсрүүлслийн бүс болж исэн байна. Тэгэхээр доош унлаа гэхэд энд шал. За энд шал болсон байна. Энд дахиад шал болсон байна. Ерөөхдөө сая bear market-ийн төгсгөлийн гин хаашаа ерөөхдөө бол нэлийн том уналтыг эсрүүлсэд барьж авсан channel маань бол энэ дээр нэлийн том support болж байгаа. Тэгэхээр за одоо яах вэ гэхээр за одоо ерөнхийдөө бол эндээс харахаар нэлийн том цагаар харж байгаа учраас нэлийн фантазлж ярина гэсэн үг. Тэгэхээр за эндээс ерөнхийдөө дахиад доошоо буюу энэ доотлын line руу төхий гэвэл за нэг 25 орчим мянга дээр байгаад байгаа. 25 мянга дээр өөрөө бас энэ чинь нэлийн том дэжгүй support resistance zone байгаа харж байна те. Тэгэхээр энд ингээд шал болжсэн. Тэгэхээр за магадгүй эндээс нэг юмрхүү ерхдөө sideway маягийн хөдөлгөөн байж байгаад орж ирэх юм бол энэ дээр нэг юм 25 гэсэн бүс дээр нэлийн том support zone ерхдөө бол байгаа юм байна. За магадгүй шууд ингээд удаа дараад ирэх юм бол нэг 21 ямар ч 20-с доошоо бол нэг доошоо нэг ороод тах боломжгүй болов. За яг 20-с доош бол нэлийн хүчтэй уналт байж ижил 20-с доош орох бах. Тэрнээс анаад 20-с доош бол нэг орохгүй байх боломжтой юм байна гэж ерхдөө хараад байгаа. Тэгэхээр ингээд энэ хавьд ирээд support авч чадах юм бол эндээс ирээсэлт орж ирэх юм бол за бидний за ирвэн дэс одоо яг bull market ирлээ. За энэ дэс магадгүй BlackRock ETF батлагдлаа гэсэн хүлээлтийн том мэдээ гараад ирэх юм бол за яаж голын line дээр ирлээ гэхэд бидний нөгөө нэг тоо яриад байдаг. All time high-асаа баг дээш өсөд гараад ирж байгаа юм те. За магадгүй бүр дэшегэ deadline line руу явах юм бол за энэ нилийн алсын бүр нилийн хэдэн жилийн дараах хөдөлгөөн болж болох. За энэ ханшиг бол хэлхээс ч айж байна. За ихэдэн нэг том цагаараа бүр том цагаараа нэг иймэрхүү том чаналууд ингэ явж байгаа юм байна. За ихэд одоогийн байдлаар үүсцэн байгаа. За 4 цаг руу ороод харч. 4 цаг руу ороод харвал эн чинь өөрөө бас нэлийн bearish дээр маягийн зураад яваад байгаа. Ингээ харвал. За энд ингээ тааз болж исэн. Энд тааз. За эндээс нэг иймэрхүү bullish pattern үүсэлтэрсэн. Энд BlackRock ETF-ийн хөсөлтөө өгөөд дэш өсөлтөө өглөө ороод ирсэн. За энэ хавьс ингээ харах юм бол ерөнхийдөө бол ханшаа нэг нь нэлийн volume-тай буюу дээш доош ханилээ хөдөлгөөнд харилж яваад байгаа. Одоо бол нэг иймэрхүү бүс буюу нэг volume байхгүй бүсэлж байгаа. Одоо ингээд харах юм бол ерөнхийдөө бол ханшаа нэг айхтар хөдөлгөөн байхгүй дээшээ доош нэг хөдлөлт байх. Ханшаа ерөнхийдөө бол энгийн үед нэлийн том volume-тэй дэвэл одоо бол ерөнхийдөө нэлийн харьцангуй ийм хүлээлтийн төвшөнтэй байгаад байна гэж үзээд байгаа. Тэгэхээр яг ийм volume-гүй байгаа үед хоёр талын хөдөлгөөн аль талын талдаа нэг хүчтэй орших гэдэг. Нэг талаараа хүчтэй бай хөдөлгөн ороод ирэх юм бол огцом өсчдөг. За нэг том тоглогч зарчих юм бол огцом уналт ороод ирэх хандлагатай байдаг. За одоо эндээс ингэ харах юм бол яг энэ харагдчихэнтэй.
Volume ихэд харьцангуй бага байсан. Нэг том хөдөлгөн ордонгууд төсөлд орчдөг. За энд ингээд тоош орж ирлээ. За тоник том хөдөлгөнүүд нь дандаа том том хөдөлгөн хүчтэй хүчтэй ороод ирдэг. За энэ тасаар гэж чинь. Нилийн бага volumeтэй байжгаад нэг хөдөлгөн ороод ирэхээр том хөдөлгөн ороод ирдэг. Тэгэхээр эндээс ихэд нилийн том хөдөлгөөний нэг юм зах зээл маань өөрөө нэг том мэдээ хүлээгээд байгаа ч юм болов уу гэсэн бодолтой бол байгаа. За тоотал дээр хэдүүлээ. Тэгээд яг явчихъя. За тоотал дээр ихэд бол доовлоо оошоо зааж байна. Тэгэхээр илүү шорт арилж байгаа хөдөлгөөг илүүтэйгээр барьж авсан дээр юм болов уу гэсэн. За ямар нэгэн хайр хай лоуэр хай лоуэр хай. Дахиад сайн лонгт дахиад нэг юм лоуэр хай хийлээ. Бас нэг шин лоуэр лоу цэг үүслээ. За ямар нэгэн дэшигэ энэ аринаас дэшигэ энэ аринаас дэшигэ гарч ирж иж крипто мон дэшигэ нөлөөсөлтөй орших болов уу гэсэн. Бодолтой бол байна. За тэгэхээр одоо энэ лоуэр лоу цэгээс дахиад доошоо дахиад лоуэр лоу цэг хийх юм бол уналт бол ерөөхдөө бол дуусааг байна. Дахиад доошоо шорт арилж байгаа нь удаан байх боломжтой байна гэсэн. Та мэдээллийг ханш байна өгч өгөх юм уу? За биткойн дээр. За BTC дээр энэ талаар нэг ямар таамаг гаргасан бэ? За эндээс энд ханшиг ирэхэд ерөөхдөө нэг рис хийсэн. Батарины ихсэн цаг үед ажиг support зон дээр ирсэн. Ерхэд бол эндээс ирж суналтын хөдөлгөөн маань ерхэд бол ханчлаа. Яг батарины ихсэн цаг дээр ирчлээ. Одоо дээр нэг нилийн дэжгүй support зон үүсцээ учраас эндээс price action харжгаад арилж байгаа зүгээр гэсэн. За эндээс ямар ч байсан дэшиг price action маань за ингээд татаа тарвал. За арилт татаа тарах юм бол ерхэд бол энэ цэгээс доош ханш орж ирэхгүй байгаа гэж тийм доош week тутлаа. Candle-ууд нь ерхэд бол дандаа дээрээ хаагдаад байгаа. Дандаа дээрээ, дандаа дээрээ. Тэгэхээр энийг бол ерөнхийдөө бол доошоо liquidation хамаад за дэш ерөнхийдөө long арилжаанд орвол цун зүгээр гэсэн мэдээллийг бол өгж өгнө гэсэн. Амд нар ямар ч хэлсэн short арилжааг нэг хаагаад авсан. За дээр нь дахиад энэ том өсөлтийн хөдөлгөөн маань дэш үржлээ таа нацсан бэ гэхээр энд нэлийн том таад байсан. Эндээс доош яваад энд нэг юм их хөвөрштэй нүсгэн short арилжаанд ороод явцсан байгаа гэсэн. За одоо тэгэхээр биткойн дээр юу хүлээх вэ гэхээр за өчтөр энэ дээр стори оруулсан. За уналтын үлгийн өрлөлт чинь энд нэг дэж bearish pattern нүсч байна гэсэн. За bearish pattern доош стресс идэж pattern-ы хэсэн зэг дээр ирээд энд нэг юм их эсрэг үслийн чичгэн support resistance зон нүсцсэн байгаа. Тэгээд support аваад өссөн. За одоо бас дахиад нэг юм их pattern нүсээд доош стресс явж байгаа юм болоо. Тэгэхээр ойролцоо хамгийн ойрын ирэх боломжтой зэг бол 28900. За магадгүй одоо нэлээд олон удаа шалгацсан учраас доош өсөх юм бол ерхэд бол 25,000 руу гэнэ. Нилийн том цагийн дүрслэлээр 25 руугаа жоохон тэмүүлэх юм болов уу гэсэн бодолтой бол байна. За ингээд харъвал эндээс нэг иймэрхүү bearish pattern нүлээж байгаа доош өсөх юм бол за нэг 28900 гэсэн төвшин дээр ойрын хугацаанд л очих боломжтой юм шигэрэгдэж байгаа. За BNB-г хэвд. За BNB-г хэдүүлээ бас нилийн том цагаар нь доош өсөх магадлалтай паттерн зураад байна гэж ярьж ирсэн. За эндээс бол төрөл логт бол ингэж явж байгаад ерхдөө доошоогоо буюу за 210 гэсэн төвшнөл рүү ирэх боломжтой юм болов уу гэж таамаглаад байгаа. За одоо ингэ харах юм бол энэ дэмд ажгүй bearish pattern манд доош стертсэн. Энд дэр нэлээд pullback маягийн хөдөлгөөн орж ирж байна те. Эндээс нэг жижигхэн correction хөдөлгөөн орж иж байгаа харж байна. Тэгэхээр 15 руу ороод баталгааж уулья гэвэл За энд иймэрхүү triangle маягтай ямар амир тод байна. Нилийн triangle маягтай pattern үүсч дээ. Тэгэхээр энэ маань өөрөө дэше шахагдж агаад энэ цэг дээрээ price action бий болоод байвал доошоо short арилж байгаа юм шиг нээх гэсэн бодолтой бол байгаа. Тэгэхээр энэ дээр бол нилийн хүлээлт юм байдалтай. Bitcoin дээр short орцсон. Тэгэхээр яг нэмээд BNB дээр short орох нэлийн риск ба өндөр болон тэгтэй яг ашиг энэ дээрсэлд оруулаад short арилж нь орч болно гэсэн үг. За XRP дээр хэдүүлгийн талаар гарсан таамаг. За доошо үнц хөдөлгөөн ороод ирсэн. Correction орж ирж байна. Тэгэхээр одоо дээр нь stop loss-ыг дээр stop loss-ыг батарины хэлсэн цагийн батарины хаан дээр stop loss-ыг тавьж өгөөд доошо short арилж нь орцсон байгаа. За энэ арилж байгаа маань ихэд бол нэлийн дэжгүй явж байна. За ингээ харвал энэ тус нэг юмрхүү trend line ажиллаад байгаа. Энэ чал. Ерхдөө week тал доороо шалгаад байгаа. За арайханда за ингээ толгоо нь бол нэг юмрхүү холбогдчих магадгүй. За энэ маань өөрөө нэг юмрхүү pattern үүсчихвэл за дахиад доошоо нэг шал болоод шалгаад байвал бас short арилжааг хаах, long арилжааг нэлээ харах
тиймэрхүү хэж маягийн арилжаа хийвэл дайчихсан болоо гэж бодож байгаа шүү. За энэ маягийн ерхэт бол XRP хэдүүлээ. Том цагаараа хаана хүртэл явна гэж таамагсан гэхээр за энэ том батарейхан таазан дээр стерцэн учраас энэ дээр иргээгээд спорт буюу шал болж магадгүй хэсгүүднээс нэхэд нэлийн свинг маягтай шорт арилжаа харж арилжаа хийсэн учраас нэлийн жоохон барих маягтай явал зүгээр байх. За Ethereum дээр За Ethereum дээр мөн л адил нэлийн том цагаараа доош стерм магадтай батарей нь үүсцэн яваад байгаа. За 15,000 дээр аваад харах юм бол за true long дээр ярьжсэн доош стерм магадтай батарей нь маань бол доошо стертгээ стрэд, pullback орж ирээд дахиж энэ төвчтэй уналт орж ирсэн ч гэсэн дээш өсөлт орж ирээд энэ дээр маш том pullback хөдөлгөөн ороод ирсэн байдалтай байгаа гэж байна. За одоо энэ доороо нэг иймэрхүү том support zone байгаад байгаа. За магадгүй стрэд pullback буюу за стрэд pullback гэдэг хөдөлгөөн дээрс нь short арилж байгаа бариада бултан дэж хүм болов гэж хараад байна. За яг энэ хөдөлгөөний fake out гэж үзэх юм бол эндээс нэг иймэрхүү байдалтай арай нэг дайжгүй bearish маягийн pattern нас зурагч сарагжин тэ. За энийг бол нэлийн том мэдээтэй холбоотой үсэлт юм болов уу гэж харж байна. Тухайн хайп дагаад өссөн. За доллар индекс, доллар индекс нь USDT dominance дээр хөдөллөө. За энэ дээр бас нэг 7 оногт таамаг оруулсан байгаа. За ингээд харвал 30 метр орчтой. За доороос гарч ирсэн импульс хөдөлгөөн маань энд нэлийн том дэжгүй correction хөдөлгөөн ороод ирсэн. Тийм учраас энд гарч ирсэн импульс хөдөлгөөн маань дахиад ийш ороод ирж магадгүй гэсэн таамаг гаргасан. Захны хэлжинд өсөлт орж ирээд батарейны хэсэн зэрэг ирсэн байх шүү гэд твит оруулсан. Да түүнээс хойш уналт орж ирээд дахиад том спорт зон дээрээс хариу үйлдэл аваад буцаад өсөлтөд өглөнд орж эхэлж байна. Тэгэхээр магадгүй дахиад энэ бүсдлэг ороод ирэх юм бол эндээс нэг иймэрхүү өсөлтөд өглөнд ороод ирэх юм бол ерөнхийдөө бол BTC маань доошо чиглэлийг илүү барьж хөдлөнө гэсэн үг. За доллар индекс дээр За доллар индекс дээр энэ дээрс төлөө ярьж агаад дэшес стрэт pullback хөдөлгөөн оржээ төсөлтийн хөдөлгөөн орж ирэх юм бол за ерөнхийдөө голд маань доошо чиглэлийн хөдөлгөөнд орж ирнэ гэсэн таамаг гаргасан. За эндээс сек төрөлт оны таамагын тарагдчихна. За голд ерөнхийдөө том хүчтэй уналтын хөдөлгөөн ороод ирсэн. Эндээс ямархуу correction хөдөлгөөн орж ирээд эндээс price action үзүүлээд ах юм бол short арилжаанд орсон дээр гэсэн таамаг гаргасан. За short арилж байгаа нэрхэд бол ажгүй орсон ч гэсэн ханш маань дэше нэг том одоо яг энэ нэлийн том short position-ыг хаагаад одоо stop loss хамжаагаад доошо одоо яг жинхэнэ уналтын хөдөлгөөн ороод ирсэн байдлаар гарч байна. За илүү 15 метр руу ороод арах юм бол энд нэг иймэрхүү pattern үүсээд ерөнхийдөө бол нэлийн том нааш тасаа хөдлөөтэй. Гэхдээ ерөнхийдөө style нэг иймэрхүү side wave-ийн хөдөлгөөн байгаа учраас 5 өдөр байгаа учраас нэг хайхтар арилж байгаа төлөв бол гарахгүй. Тэрэнхэд бол дава бол энэхэд дандаа доошоо доошоо lower high lower high дандаа lower high гэдэг учраас энэхэд бол доошоо чиглэлүүлгөөнийг илүү барьж авна гэсэн үг. За нэг иймэрхүү л апдейтүүдтэй байна да. За биткойн дээр нэг иймэрхүү дайчгүй bearish дээр нөлөөж хагаад short арилж байгаа. За чир нэг иймэрхүү хөдөлгөөн энд ороод ирвэл доошо чиглэлийг нэг 28,985 гэсэн дүн дээр ойрын хугацаанд ирэх юм болов уу гэсэн бодолтой бол байна. За тэгээд том цагаар бол бүр юу бол харсан шүү дээ. Том цагаар бол иймэрхүү том чайнад бол биткойн маань явж байгаа юм байна. Тэгэхээр энийг бас бүгдээрээ нэг анзаарч бол тун дэж юм болов уу гэж бодож байна. За ингэ л үсэх үү. За хүлээж авсан та бүхэнд баярлалаа. Баяртай.